За 2023 оны 5 дугаар сарын 1-нд Дорнот аймгийн Чо болсон суманд хээрийн төмөр гарсан. За уг төмөрдөр бол онцгой байдлын байгууллага, хил хамгаалах байгууллага, орон нутгийн мэрэгжлийн анги сайн дурын хэсгийн 200 гаруй алба багч, 27 автомашин техниктэй төмөрийг унтраахаар бол ажиллаж байна. За уг төмөр нь өчигдөр буюу 5 сарын 1-ний өдөр гарсан. За Дорнот аймгийн 3 загал чулуу хороот сумдын нутгаар тархан дэлгэрээд байна. Өнөөдрийн байдлаар бол онцгой байдлын байгууллага болон орон нутг хил хамгаалах байгууллагын хэрэгжлийн ангиуд бол унтраахаар ажиллаж байна. За Монгол улсын шадар сайд улсын онцгой комиссийн дараагийн шийдвэрээр төмрийн голомтонд үүрэг гүйцэтгүүлэхээр онцгой байдлын эрхий газрын галт төмөртэй тэмцэх газрын дарга хурандаа Нямбаяраар ахлуулсан гэмтэл согс судлалын үндэсний төвөөс 4 эмч хил хамгаалах эрхий газрын эрүүл мэндийн албаны даргаар ахлуулсан гэдэг 7 оны бүрэлдэхүүнтэй одоо бол төмрийн голомт руу нисгэр бэлдэж байна. За уг Чоо болсон суманд гарсан хээрийн төмөрт одоо хил хамгаалах байгууллагын 8 алба багч баг хэмжээгээр бэртэж түлэгдсэн гэсэн мэдээллийн дагуу Монгол Улсын шатар сайдын үг чиглэлийн дагуу одоо ингээд нисгэр баг бэлэн болсон байна.